Морто тахимлаа хүчтэй. За зүүн талдаа Морто гарцаасан Мөнгөн Баатар шууд харцгаалаа. Сүнхэ Трэмгийн Онгол Сумын Риат Алтрын спортын хороо цэвсэглэжний Тэгэрнгөрөө дугаар ингээ Монгол Шуудан компани юг ангийн хурцлын ширийн Мөнгөн Баатар улсын харцаг зоцвшираар 6 давж Монгол улсын харцаг золны уулыг хангалаа. За олон жил хүлээсэн бөхчүүд бол нэг цолоохоор ингээ дээш явах гэж тохиол өгөх байгаа. Станг жинхэнэ хор болсон жил бол Мөнгөн Баатарсанд бол энэ жил төхөж байна. За заа танхийн барилдаан төдийлнэх сайн барилдахгүй байсан. Харахгүй бас барилдаан унааны тоос гүйтснэ гэдэг бол энэ шүү дээ. За Мөнгөн Баатарын хувьд бол ингээд хамгийн ахмад харцаг болж байгаа шүү дээ, тийм ээ. 36 насндаа улсын харцаг болж байна. За 2011 оны сарчны баяр төрүүлсэн барилдаан 100% мөрөгөөр өчрөө өхөн өвдгөлүүлж байсан бол өнөөдөр зүү мордоогоор одоо олон одоо улсын харцаг цацавшир ханга янарыг давж байна. За мөн бас баруун талд нь дахимдаад давж явчихсан байна да. Зүү мордод үнэхээр даацтай орж байна. За манай өгчүүд бол зүүн хөмрөө зүүн давхар ачаа ирнэ гэж айснаас бол зүүн мордоны мосолтой